бол хоёр мэгдэм микрофоно шүгэ дотор бэгэсэн байна чигэлсэн дээр дотор бэгэсэн байна чигэлсэн байна дээр хитэ сард итгэл болоогүй бэ бори бат талт үсгэм дээр хэд уши чиг чуда болоогүй хитэ кэсэ бор шүдэ ори хитэ талт бала чин дүнгүй хин дагэд бомцай нама гошон гэчгэн бүх чигсэн үрхэл дундас мэн нүгэшэн дуны үсэн гэчгэн хэрсэн дүүд оба джек ин дэ бийн стоқ хат амгэ сүдэхэн гэзгарбэш атан атан сам Дорсон бүсэд борсон бочих өргөр төсөд борсон дэшгэ дэшгэ атта хүчгүй бүсэд орсон 2013 сэдэ жилиг өмн бүгдэг хүн бор төсөгдө хин өмн эсэс гарахалам бичиг бидэг дэлийг үгэн өөр өөр ROKIT BAY гэдэг нэрийг үгэн би микрофон авгэ чамаг үнгэ шагуд тэснэ үчирдө шиг ханаж байн боломж гүй бид төсөд дотсо ото хүтэ сүнс хийг үчирдө шиг мараж байн гэнд хийг ажил бэн дусаг гүй хоёр хан сомо гаргасын тэ санах ханаж байн гэмж гүй зүгүй дэргэж хараад сомо дэлэг нэш